Өнөөдөр бичлэгтээ тавтай морил Ундармаа байна. Өнөөдөр бичлэгээр би ингээд Зулаагийн төрсөн өдөрт явж байгаа. Оо. За. Өнөөдөр бичлэгээр би Зулаагийн төрсөн өдөрт явж байгаа. Тэгээд одоо тэр өдөртөө нь явж чинь бид нар ингээд одоо Том Ghost-ийн урд уулзаж байгаа. Тэгээд белуга авна, янз янзын юм аваа. Тэгээд яг хаана тэмдэглэхээ бол шийдээгүй байгаа. Гэхдээ очиж байгаад нэг юм гарах байхаа гэж би бодож. Тэгээд Ghost-ийн урд очиод уулзъя. Ха байж. Би одоо ингээд өнөөдөр тог тасаад өглөөний унданд ороогүй байхгүй юу? Тэгээд би одоо эндээс юм аваад явлаа. Тэгээ бурхан аймар устай байна. Цас бороо нийлж ороод энэ чинь юу болж байна гэж. За. Би одоо 12 руу ороод юм авна. Тэгээд Ghost-ийн урд уулзъя. Би дөнгөж сая Ghost руу орсон. Тэгсэн чинь нөгөө дөрөв маань Ghost-ууд байхгүй байна гэнэ. Тий. Чинчгэжтэй. Тэгээ одоо би амтлаг руу явж байна. Амтлагаас шууд белуга авах юм гэж. Тэгээд амтлаг дээр очиод уулзъя. Манай төрсөн өдрийн бэлэв байна. За, одоо миний намайг идэж байгааг хараарай. За, энэ чинь төрсөн өдрийн эзэн, тэгээд төрсөн өдрийн зочид. Зочид гэж ер нь бол Дөрөв ч болсон гэдэг. Чи нэг гарцаа хэлээч. Үгүй, Ундармааг Одоо түрүүвчэндээ түрүүвчэндээ лаанда явъя. Одоо идэх гээд байна. Идэх гэж юм. Бүр ингээд тавгүй зүсгүй хуурайгаар нь. За, идэ. Энэ цаг чи хэвээрээ. Тэг арилахгүй лээ. Намаар Эв. Сан гэрээ. Аймар гоё амттай юм бэ. Аа. Хүү чи бэлэс чи. Тан шууд халбагдаад идэж. Тэгэл манай гэр бүлийнхэн ялангуяа дандаа мог гэрээ. Одоо бид нар жинхнээсээ Ghost руу орох чинь. Ghost руу явж гин. Ороо чипс авч идэнэ. Одоо чипсээ аваад явна. Чипс гоё юм гэдэг ш. Ааха. Гоё ш наа чинь. За, гоё монгол сонгохгүй. А? Би нэгийг авчих гэхгүй тий. Хоёр сав байна. Нэгийг авчих. Ямар гам ах вэ? Би доширак авчих юм. Тэш дахиад гоё юм байгаа юм. А, байхгүй байна. Чипс авъя. Чипс, чипс. Чамайг хам залыг харсан гарч байгаа шүү. Ха? Ямар чипс авах вэ? Тоглоомын хэсэг рүү явъя. Тоглоом. Миний яриа сонсогдож байгаа болов уу? Би Ghost-д орж ирэх болгонд энд хайрдаг. Lovers. Энэ манай дээр биш шүү дээ. Яг юм мөнгөтэй. Бүр яг юм манайд байдаг. Юу авах юм бэ? Манай тавьчих. За, ямар гом гом гэнэ. Тэр хайрцагтаа хортой дөрөв хайрцаг. Лангуун дээр ихэд тоолохоор тэгээд Хоёр хаана буцлах гээд байгаа юм бэ? Чи мэдэж байгаа юм уу? Тэгээд. 107 бүр. Чи хаана байгаа юм? Хөөш. Аа, байхгүй байна. Шинэ. Хөө яг юу авах гээд байгаа юм бэ? За, тэгээ юу ч гэсэн юм аваадахъя. За, өглөөний мэнд. Одоо ингээд хагас дээр Зулаагийн төрсөн өдрийг нь аймар гоё тэмдэглэсэн. Тэгээд бичлэгээ төгсгөхөө мартсан байлээ. Тэгээ юу ч гэсэн товчхондоо юу бас нэг тайлбарлаад өгье. За, жаараа хүн байна. Ингээд бялуга идсэн штэ. Тэгээ бялуга тэгээ дараас нь цаашаагаа яваад Гост орж юу ч гэсэн чипс авч идсэн. Тэгээ чипс авчихаад юу лээ. Одоо ингээд манайхаас нөгөө нэг манай гэрээс ингээд манай гэр ингээд гонцолдсон штэ. Тэгээд манай гэрээс гоё гоё юм нөгөө нэг одоо ингээд пирожки хуушур мантан буз гэж ирээд тэгээд тэднийг идээд юу ч гэсэн эхний удаадаа аймар балай гадаа идэх гэж орсон нөгөө нэг жижиг нэмөө штэ. Нэмөө. Тэр нь нөгөө нэг ингээд аймар ичимхий байхгүй юу. Тэгээд ингээд гадаа идье ингээд дотор зөндөө хүн байна ингээд уг нэг хичээсэн ингээд би асуусан. Тэгсэн чинь нэг мантан боз авч ирсэн аа. Ингээд дөрвийн эсрэг нэг болоод одоо яаж гүйцэх вэ? Тэгэл угаасаа бид ингээд гонзон дотор орж идээд ер нь л тийм байсан. Их аймар ачиргалтай төрсөн өдөр болж өнгөрсөн. Тэгээд юу ч гэсэн энэ удаагийн бичлэгийг нь ингээд төгсгөе. Дараагийн бичлэгээр уулзлаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай..